За шинэ талаахтай тавтай мэрлэн энэ хажид нэг нохотой айл гэж юм аа. Энд амар хуцтай худлаа. Бичлэгэн дээр худлаа өөр зан гаргацгаа чи. За одоо ажил руугаа гарч явна. Би амдаа нэг шоколад хийчих маамаа. Хөөх юм байна харчаа. Одоо нөгөө ажлын цаг хэрэг гэд. Өнөөдөр тавтах өдөр ахгүй юу? Ер нь тавтах өдөр ачаал нэрэ гайх байд юм. Хичээлүүдний хордуу болохоор тэгээ яг би голцоо офис энэ төр чиглэлтэй болохоор барыг ялгаагүй шахуултай. Тэгээд баталж надад харагдах юм дээр тийч. Тэгэж ажил дээр юу хийдэг яа гэдэг талаараа сайхан. Боломжоор ажлынхаа дундуур бичнэ гэсэн үг шүү дээ. Тэгэж хамаагүй асууж ирэх болохгүй. За. Хамтдаа ажил руугаа явцгаая. Тэгээд ороод цагаан уншуулна. Цэвэрлэх давхрынхаа түлхүүрийг авна. Альчуурнуудаа уутанд хийж аваад гарна. Бодисн дээр манайх чурсаано гэд ёонж ус усыг ашигладаг. Энийг бүх төрлийн гадаргуу цэвэрлэхэд ашигладаг байгаа. Цэнхэр хувинда хийгээд аваад явдаг. Миний өрөө хоёр давхарт байрладаг. Өрөө рүүгээ орцгоо ойё. Миний сайхан шарт тэрэг намайг хүлээгээд байж байна. Ажилдаа гарахдаа шарт тэрэгээ бэлдэнэ. Альчуурнуудаа сайхан эвхэд хийнэ. Тэгээд аваад гарна. Цэвэрлэгээгээ лифтний уртлын нийтийн эзэмшлийн талбайгаас эхэлдэг. Хогнуудаа бид нэр заавал юм шууд ашиг юмн дээр тавьдаг. Тэгээд цаашаага булангийн галтагооноос үргэлжлүүлээд цэвэрлээд явна. Энэ бол цэвэрлсэн байгаа байдал. Тэр офисыг бас цэвэрлсэн. Тэр цаана харагдж байгаа ээжүүдийн өрөө. За тэгээд ингээ сайхан цэвэрлээд явна да. А энэ бол бас та бүхний үйд ахгүй гэсэн үднэс жоох юм орууллаа. Баярлалаа. Тэ эндээс хэлсэн шүү дээ. Тэ энэ хитэ офисудаа цэвэрлэлцэн. Офис руу дотор нь ороод явах гэж удаад. Дотор нь харуулаад явах гэж удаад. Тэ гайгүй ах гэж атсан чинь бүр амар байна. Нөгөө том хар уутаар хоёр хог дүүрэн гарцсан. Тэгээд энэ хаалганы цаана 13 хүний офис байгаа. 6 нь яг ресепшн хэсэгтэр судаг. Тэ өнөдөр чим орууллаагүй гэж чадах нь. Цаарчсан чадхаараа. Хажуугаар нь хийн дэнч та. Тэ хэрэгэлцээ алчурнаа дэйш яйдаг. Дахиж алчуураа цэнхэр хувинда баддаггүй гэсэн үг. Энд дотор цэнгэр хоёнда тасны альчуура бадсан, шалны альчуура бадсан. Тэгээ энэ яг нөгөө бодтойгоо яанж уусан устайгаа байж гинэ гэсэн. Би нэрээсээ заварах ёсгүй ээ. За юм байна. За сая бол энэ хэсгийг цэвэрлсэн. Энд чинь 3 офис байгаа. Тэгээ энэ дотор аюутны бүртгэлийн хэсэг байгаа. Дотор нь дахиад 13-ны судалтай офис байж байна. Тэгээ дараа нь энэ хэсгийг цэвэрлсэн байгаа. Энэ бол шашны боловсролын институтийн профессорын офисын за яг хальт орж үздцгээе. Профессор руу дотор нь ороод яах юм. Ингээд энэ нэг 2 3 4 5 6 9 хүний офисын тэр цаталт нь галтгаа байна. За нэг юмэрхүү. Тэнгүүтээ цааш явцгаая. За энэ манай бид зөвхөрөө ээжин. Эмчтэй. Энэ гарц байж байна. Энд чи хөдлөн бэрхшээлтэй. Мэс ярдэг нууль байж байна. За энэ бол бас мишнери лидер аутрич гинэ. Хоёр хүний офис байгаа. За ийш оо. Аяйтад орохоос их айдаг өрөө байгаа. Яг манай олон сайн аяйтад хариуцсан. Хүний. За энд одоо би энийг цэвэрлэчихнэ. Саний хүүдийг цэвэрлэе дууссан. За ингээ өдөр алгаан 9 цагаас бид нэр ийм сонголтын тасгалууд хийдэг. Тэгээ өдөр алгааныхаар ингээ өөр өөр сонголтын тасгалтай өдөр энийг хийчихв. За энэ өдөр бит хоёр хоёулахна сонголтын дасгалаа хийсэн. Бусад нь бүгдээрээ өөр цагуудад ирж ажилласан учраас тэд нэр өмнө нь хийцэн байсан гэсэн үг. За манайх 9 цагаас хуралтай байдаг. Тэгээ өнөөдөр арай өөр газар хуралдах юм байна. Хоёр группийн нэгцэн хуралдах юм байна. Сургалт жарч маадгүй.
Ингээд хажуутлах нь бие баяу салтлыг сэтгэл зэнтэрлэх үүлий. Тийш хараад ирсэн. Тэнд төрөлтэй. Би бүр таг мартчихсан биз дээ. Арга руу биччих цаглааш дөрөг. Medical records and absenteeism and turnover records show trends that help predict jobs that may need to be examined for ergonomic issues. Тогсоор аваад багийн бахан тэмцээ. Тогсоор аваад таарлаа ба. Яг нэг хадын сургалт хэсэг ороод тэгээд сайхан тоглож байгаад дуслаа. Одоо эргээд ажилд орцгоё. Ажил дуусгаад нэг цаг дутуу. Тэгэхэд би ажлынхаа дөнгөж 45% нь явж байдаг. За, лейтнес гараад 3 давхар нэг юм ирэхүү. Баран тишээгээ шууд намын санцун тишээ эргээд хитэ анги танхимууд болон офис байгаа. Тэгээд хогнотой алхахлаар давхар алган дээр лейтнийхаа орд ийм хар уутан дээр тавьдаг. Тэгээ манай сургууль ер нь хог ангилах тал дээр менежмент их сайтай. Тэгээ зөвхөн энэ 3 хогийн савны хогийг цагаан ууцтайгаар нэн дээр тавьдаг. Тэгээ нөө ялахад амар. А тэгээ бусад бүх хогнуудыг хар уутанд тэгээ тэгээ энэ дээр тавьдаг. Тэнгүүд шин 12:30-ийн үед дээрээс 10 давхраас доошоога P3 хүртэл хог аваад явдаг гэсэн үг. Тэгээ нэг бас нэг анх тэнхми өрөө байна. За, би танаас нэг сонирхолтой юм хэлж өгье. Самбар дээр одоо ингэж юм бичсэн тохиолдолд бид нэгийг арчдаггүй байгаа. Ямар тохиолдолд арчдаг вэ гэхлээр одоо чинь энэ харж байна. Энэ ингэж цэнхрээр юм бичсэн. Эсвэл мөртлөө ингэ арилгах гэж оролцсон аа. Ийм тохиолдолд энийг бол арилгана. А бүр ерөөсөө ямар ч юм. Арилгах оролдлого хийгээгүй юм бичвэрүүдийг бол арилгадаггүй. Тэр хүмүүс нь бас хариуцлагаа ингэж өгдөг юм баха. За, юм байна. Түлдэр хуртай. Тэгээ бас нэг гоё юм байна шүү дээ. Тэгээ ёо талбар хөвчлээ. Юу яадаг? Ажил дээр манайх нэг ч хөвч ашиглаж байдаг. Гэхдээ зөвхөн эргэн тойронд одоо оюутан болон багш сургуулийн ажилчид байхгүй тохиолдолд байх юм бол хөвч аавна. Тэгээд нэг ч хөвч яриад дуусансч болон подкаста сонсож болно. Аа тэгээд олон улсын оюутнуудад нэг давуу ирэх байдаг. Тэр нь болохоор гэртээ байгаа одоо нэг Монгол байгаа найзуудтайгаа гэр бүлийнхэн тагаа ярихыг зөвшөөрдөг. Гэхдээ видео кол хийж болохгүй. Мэдээч би видео кол хийдэг. Болохгүй дээ. Гэхдээ би тэгдэг. Тэгээ мэдээж нөгөө видеогоо хараад яриад авахгүй шүү дээ. Чи зөвхөн зүгээр ярьж байгаа юм чи. Тэгдэг. Ань шилний учрыг та бүхэн сонирхч хэлж магадгүй. Энэ алтлараа зүгээр л хамаалтын шил. Нэг амар хүчтэй байдсан зүйл бол хэрэгэлтгүүл дээ. Яан дусаа усаа хэрэгжилж байгаа шүү дээ. Гэтэ яах вэ тэгэл. PPE юм да. Хаб юм да. Зат нэг тиймэрхүү. Ингээд 2-3 давхар цэвэрлээд дуусчлаа. Би яг таг тоолоо гүч гэсэн ер нь ол нэг 700 хад шири сандал цэвэрлэлт юм шиг байгаа. Хоёр давхрыг тэр чигт 4 цагийн дотор цэвэрлэлдэг байгаа. Одоо нарийн цэвэрлэгэн дээр орцгоё. За, нарийн цэвэрлэгэний өдөр гэдэг нь шүү дээ. Өнөөдөр бол 5 өдөр 5 номерын өдөр болгоо ингээд дугаартай. Тийм учраас хоёр давхрын нийт эзэмшлийн талбай хэсэг нарийн цэвэрлэгээ хэлтнэ гэсэн. Тэнгүүт энэ ногооноор тэмдэглэсэн хэсгүүдийг зүгээр нөгөө тооснуудыг нь арчин гэсэн. Тооснуу те. Нийт өдөр 1, 2 дахь 2, 3 дахь 3 гэх юм шүү дээ. We'll be right back.
цаг байтал. Яг падлын хийж байхгүй мэдв. Миний тэр маникюр хийсэн байна уу, хийгээгүй байна уу? Ёстой падлын яахгүй. Энэ гарны цэлгүй болчихвол тэгэл ертөнц аврагдчихсан юм шиг. Энэ хэний гоёр та. Йоо, би ажлынхаа энэ хэсэгтлэх дуртай да. Нарийн цэвэрлэг юм хэлээ хэл. Улаан цагийн бохир юм гээхгүй. Цэвэрхэн болоод ирлээ. Хөөм сайхан шинж. Сэтгэл санаа хүртэл цэвэрлэг дутчих шиг нэрээ. Юу юм бэ нэр? Воо, смотрим. Чистота. Янзын бүгдтэй. Чата тэгээд. Хэдэн метр гэдэг талтай юм. Йог гарны цэвэрлэг чинь хард ийм бохир. Нөгөө нэг таас мас юм авч явдаг байхгүй. Тэгэл энэ чинь баян ингэ цэвэрлж чадахгүй шүү дээ. Өнөөдөр харин аваа хуваатай байхтай. Тэглэ шүү. Тэр тултаал нарийн цэвэрлэгийг хийчихнэ. Тэрнээс ч дарамдаа амжилтдаггүй байхгүй юу. За миний хүүхдүүд одоо нэрээ гэр орныхоо гарны цэг ингэжэл цэвэрлэх хэрэгтэй шүү. Тэгээд загасчны морь усгүй бичтээ тэгээд. Манай гэрийн гарны цэг нэг тийм талаг цэвэрхэн бол байдаггүй байгаа. Гэхдээ би сургуулийнхаа гарны цэг цэвэрлэснийхаа дараа жоохон гэмшдэг байгаа. Гэрийнхаа гарны цэгний сайхан цэвэрлэхийнсан гэсэн бодлыг би хэдэн долооноо хийсний дараа би бас нэг хальт цэвэрлэнэ. Тэр ч юм чатаас яаж. Тэмээ. Изаа юм сайхан. Одоо ингээл цаашаа явж өгөө шүү дээ. Базрын гараа чинь. Йой, сая цаа энэ явж гээсэн. Энийг цэвэрлэж гээсэн. Тэгээд энэ хэсэг ингээд тасчлаа. Энэ хэсэг шүү дээ тий. Би бараг 45 минут цэвэрлэж шít. Ямаа нарийн цэвэрлж байгаа болохоор. За одоо тэгээд цаг 11:10 болсон. Би өөр 11-ээс тарах хэрэгтэй. Тэгээд өнөөдөр яг нэг цаг санд ажиллаж байгаа 12-оос тарна. Тэгээд 11-ээс 12-ийн хооронд өөр юм прожект хийх хэрэгтэй. Тэр нь болохоор юм хөшигнүүдийг угаж цэвэрлэх. Тийм болохоор дараагийнхан ажил руу марш. Рама цангаа бодо. Оо, ясна ясна ч дээ. Сайн дэс авдаг байна. Энэ хэсэг ингэ цэвэрлэж байгаа учраас яаж цэвэрхэн ус авах талаар заач үгүй. Ингээд нэслэх сонголт. Ингээд бова. Уу. Оо, ямар гоё юм бэ. Заахгүй төсөн хол өвтчих үү. За, одоо 12 хүртэл. Хөшиг. Угаа. Аль хэсэг хөшиг угаах вэ? Бодоцгоо. Тэр нэг галтагааны хөшиг аяг муу харагдаж байна. Тэрийг угацгаая юм чи. За энэ нэг галтагаа чи. Энэ галтагааны хөшиг их муу харагдаад байсан. Надад чиний харцгаа. Ийм муу. Энэ хар. Ийм заваа. Энийг цэвэрлэцгээе. Ийм ямар ихлээд тоосыг авна. Тэгчээ дараа нь ногоолч ороорой. Арчнаа. Өрөнд оруулаад цэхэр савандаа ирсэн янж ус ус асгаад саваа дэшин гаргаж ирж тавьдаг. Тэгээд одоо цагаан уншуулаад тэгэл явцгаая.